Just. Jo chodźcie. Hasze? Didi gbarteryju? Wykwasa. Co? Jose? Zabaz on tapu indyny drimdy hui. Zakrypto ur sewich nim dowar. Uchyd wilim mosla. Ty atamach ci wilim urszla ty już sa szuot hau jertyk. Jolcza. Ty rata idytygin szuot hau szuot didy gien hau jertyk. Naa. Czy bity zjechał schoch? Mitchino. Zatoś na komu też te. Didy gien hau party ni usuda oczyć te. Тэрнээс яг Didi-ийн бас нэр бас сайн байгментэ нэг өрөөнд орсон гэсэн сурсан тий. Тий, ерөөсөө сайн байгмент. Боломжит нөгөө тэр цуг хөрөж байгаа хүмүүс ингээд боломжит хамгийн өөрт нь гим хор хөрөхгүй юм тий. Явчих цуг байсан байлж тий. Аа тийм үү тий. Ер нь. Тийм л юм байл. Цааш сага болд юм болчих шүү дээ тий. За энэ лонгт юу байна да? За энэ лонгт ер нь BTS яагаад нэг дээш гарч ирэхгүй ингээд энэ хавтаа гацчих жоо гэдэг мэдээ явсан. За тэрийг уншсан чинь ингэж явжлаа. А нэгдүгээр нь хямрал гэсэн нэг юм айдас бол ихэд ингээд Америкийн маркет дээр юм цацал дээр байгаа гинэ. Тэр юу талбаатай гэдэг нь 2009 оноос хойш одоо ингээд шинэ байшингийн үн ингээд энэ жил бас ингээд 7 сар дараалан юм дундаж юм бол ингээд буурсан байгаа юм байна л та. Яг цацал дээр бол ингээд зарна гэсэн нэг 467 мянган одоо тийм зар байгаа. За тийм гот ингээд дундаж үн нь бол ингээд буураад энэ хөдөлთა авах чадвар багасаад байгаа нь өөрөө хямрал бас болох гэх нэг том эртэл байж магадгүй гэдэг яг финансээс сонцсон байлээ. За нөгөө талаараа хиттийн засгийн газар одоо хиттийн эдийн засаг бол энэ бас асуудалтай байгаа. Яг мэдээлэл нийлж бичсэн юм тийм тийм таамагтай байгаа юм байна. Тэгээд хиттийн засгийн газар өөрөө бас болон хөвгөө буулгасан. За цацалыг дэмжнэгээ тодорхой хэмжээний өнгөнөө гаргаж байгаа ч гэсэн энэ бол энэ ингэж хурдцтайгаар ингэж муудж байгаа эдийн засгийг бол сэргээж чадахгүй. Тэгээд энэ айдасаас үүдэж хүмүүс бол бас эртэлтэй хөрөнгө оруулалтлаа нэмж мөнгө оруулахгүй харцнах замыг сонгож байна гэж ах шиг байлаа. За хоёрдугаарт нь болонгууд шууд юу гэж ерөнхий чинь сонгоолын одоо байр суурийг ерөөдөө бол Трамп бол ингээд холд илүү гарч ирнэ гэдэг хүлээлт бас жоохон унаад байгаа юм шиг. Тэгээ ер нь бол Камала зарим үед бас нэлээдгүй бас давааллыг аваад байгаа. Тэгээд Камала Трамп бол ч хоёул бас Дидигийн партнер очсон юм биш үү? За яа. Дидиг доон удаа гэж. Тэг тэг. Тийм болохоор бас аль аль нь энэ дэр нь бол Дидиг хэрэхгүй. За тэгээд эндээс юу саа. А бас энэ дэр бас нөгөө нэг юу зах зээл тодорхойгоо байгаа учраас хөрөнгө оруулалт хийхээс ер нь татгалзаж байна гэдэг нь ярьж байгаа юм байна лээ. За тэгээд Камала ч юм бол да Америкт бол арчлан авсны төвшөд хэрэг. Тэгээд анхудаага нэг амд нэгсэн AI болон quantum computing blockchain технологи дээр бид нэр одоо ингээд байр сууриа алдахгүй уламл энэ салбарыг ингээд хамгийн хүчтэй тоорч байх болно гэж байгаа. Анхудаага крипто блокчейн дээр ингээд ам нээлээ. За энэ нь бас нүгэлээрээ энэ энийг боддог сонгогч нар бас ингээд өөртөө татах компани ажлууд нэхэлж байна гэдэг нь яригдчих байгаа шүү. Ер нь Трамп бол яг энийг айгүй гол барьа яваад байгаа шүү. Тэгвэл үүрэгчсэн нэгдүүх одоо хандлтыг аваад байгаа. Тийм учраас Камалас тэрдлээс би бас крипто дээрээс имейлтэй байр суурийг илэрхийлэх хэрэгтэй гэсэн байдлаар ярьж ирж магадгүй. Гэхдээ ер нь бол крипто сонгож байгаа хүмүүс Камал гарах юм бол угсаа энэ дэр эсрэг юм хийнэ. Ер нь нэлээд хатуу байна гэдэг. Гэхдээ ер нь бол ихтгэл хөшөлтэй байгаа даа. Тийм байна. За нөгөө талаараа бас нэг жоохон найш тууд мэдээ гарсан. PayPal гэдэг за хүмүүс сайн мэдэх бах тий. А төлбөрийн. За 2020 онд бол PayPal-ийн хэрэгчд PayPal-ийн аккаунт бол Venmo-ийн аккаунтаар крипто валютыг худалдаж авч зарж давхар ингээд хоолт хийж болдог болсон. За тэгмүүт одоо энэ 9 сарын 25-нд за PayPal-ийн бизнес аккаунт буюу байгалийн аккаунтууд нь ч гэсэндээ криптогоос авч зарж болдог болж байгаа юм. Инхэд бол энэ хүслийг PayPal байгууллагууд удаа дараа аюул олон удаа ер нь гаргасан. Тэр яг одооноос яг юм боломжтой болж байгаа учраас энэ нас нөгөө нэг амархан ингээд худалдаа авах боломж нэр гэж байгаа учраас сайн мэдээ байх гэж бодож байна. Урт хугацаанд. За тэгээд PayPal бол өөрөө бол stable coin PYUSD-г гаргасан. Ер нь бол энэ салбартаа бас тодорхой хэмжээний байсвартай байгаад байгаа газраа. Зүг зүг. Тэр нас Трампын сэтгэл бурхаас өмнөс Камала крипто дээр хамгийн хийсэн бол Трамп өөрөө бас крипто банк байгуулна гэдэг юм ярьсан. За түүгээрээ дамжлаа одоо бас энэ нилээдгүй монопол болсон банкнууд бол ерөөдөө бас нэг мэдрэг бол нилээдгүй бас дээлхэж ажилдаг учраас крипто банк бол байх хэвээр. Тэгээд түүгээр амжуулаад энэ нилээ бас криптовалютыг зээлэх, барьцаалах, тэ түүгээр дэмжуулах зээл олгох гэдэг юм. Ийм хөдөлтөр бол жинхэнэ крипто банк гэж юу байдг вэ гэдэг бол би өөрөө нилээ харуулна гэсэн. Тэгээд удирдлагаар нь сүрхэн хүүхдгийг тавьж байгаа юм шүү лээ. Тэр хүмүүс дээлсэн. Сорилттай тэ. А нэр түрүүн төвчэн дугаар хийсэн нөгөө нэг MicroStrategy биткойн хадгалалт хийдэг ерөөдөө юм хэзээ мөнгө урсгалын тий асуудал тоож магадгүй гэжсэн. Тэн дээр ерөөдөө бол садалч биткойноос барьцаалсан дээл мэл авах ч юм уу эсвэл зүгээр түрээсээ үйлчлэх ч юм уу. Гэхдээ одоо ерөөдөө тэрийг нөхчих боломжтой шүү гэдэг нь бас
энэ лонгт гарч явсан байлээ. Одоо энэ дэр нөгөө крипто банкны хэрэгсээ гарч хэлж штэ. Тэрээ крипто банкд бол биткойноо барьцаалаад бэлэн мөнгөлгоод тэрүүгээр бас камера хөдөлгөөлтөй санхүүжүүлээд боломжтой болж эхэлж байгаа. За тэгээд юу асан? Biggest airdrop болно гэсэн хамтар комбат мань яаж ч airdrop хийж хийцэн байгаа. Түү юу асан? You got a speed on that thing. За тэгээд 300 сая тоглолчтой тоглосон энэ том тоглоомоос 131 сая одоо тоглолч нь бол airdrop авах боломжтой боيو. Нийт тоглосон хүмүүсийн 43% нь airdrop авч байгаа юм байна. За тэгээд roadmap одоо дараа дараагийн юу их вэ гэдэг төлөвлөгөө танилцуулсан. За Abbasд бол airdrop-ийн season 2 гэдэг юм бас хэлэх юм байлаа. Тэгээд 10 дооч тоглож байгаа зүгээр л юм байна, тэ. Тийм. Гэтэ яг ихний өвлөлт нь хэр сайн байх нь гэдэгс бас хэмжтэй юм бах. Шалтгаалгүй сайн өгөөд таншнаас ажиггүй байвал хүмүүс season 2 л бас нэлээд үсрэхэл бах л та. Эхнийхэн тэгээд шийд толчих юм бол хоёр тас нэг тоглох байх л та. Тийм. Тэгээд за 4 өдрийн 28 цаг за энэ дугаар нийтлэгээр альцны гарцсан ханшин тодорхой нь тогтсон байх байх. За тэгээд өөр нэг юм бидний бас 100 оролцсон төсөл нэг Inisha гэдэг төсөл байгаа. За эднийх бол Delphi Ventures мөнгө авсан, Binance Labs бас тодорхой хөнгө оролцсон 14 сая долларын хөнгө оролтыг авсан байгаа юм байна. За хэрвээ таас Inisha хийсэн бол энийг Twitter хуудсанд дагаад мэдээлэлт нь ойрхон байж байгаарэ гэдэг. Бас ихэд бол airdrop хийж магадгүй төсөлүүд нэг гэж бодож штэ. Тэгээд CoinList-ийн Twitter дээр бас нэг сонирхолтой төслийг бас онцлсан байсан. А Testnet-ийг Movement Lab Labs XYZ гэдэг арга юм бол ийм Movement Labs юм бас нэг Testnet хийж оноо цуглуулах тэр боломж одоо оноо цуглуулах тоглоом гэж хашийн даалгавраачтай юм одоо явж байгаа юм лээ. Тэгэд энийг бас оролцож тоолж болох нэ. За ингээд энэ хоёр төслөөс гадна Binance бас өөр дээр нэг шинэ одоо feature гэх юм уу да зарлсан. Bybit болон бусад юуд бол зэний байсан pre-market гэдэг одоо зах зээлээр ажиллахтаас өмнө оруулж байгаа. Тэгээд airdrop-т хүмүүс бол нэгийн тэтгэмлээ зарчиж тэмдэг нь тохирох байж болдог тийм. Маркетинг байнсээр хийх болсон юм. Бушуун зарчих боломжтой юм. Тэр нь бас нэг талаар ашиглаж байж магадгүй, ашиггүй байж магадгүй ч бас судалгаа хийж асуудалтай шалтгаан дэжүүл юм тийм. Тэгээд ерөөхдөө зах зээл дээр арай илүү position зүгэсэх боломжийг олгож өгдөг. Аа тухайн airdrop ерөөхдөө ингээд community зүг жоохон таг уурамсалтай байгаа учраас одоо энэ үнэ зарж гараа тэр мөнгөөрөө одоо өөр юм дэржлэх боломжтой юм байна гэсэн бол тэр нь авч болно. Нөгөөдөө юу болдаг те бас ханши таамаг нэлээ болж байгаа те. Хүмүүс ихэд бол нийт нийлүүлж байгаа coin, хүмүүсийн гадарч байгаа coin, тэгээ зах зээл market cap-ийг хараад хуваагаад ингээд янз бүрийн бас математик тооцоо гаргах юм бол за нэг coin ханшилт дундчаад тийм их гарах юм байна гэсэн үг. Ханыг бий болгож өгдөг шүү дээ те. Нөгөө тал та урттай харж байгаа coin-ийг ч бас хямд хутлаж авах боломж болчихдээ те. За ийм зүйл Binance шинийг бичиж байгаа юм байна. За тэгээд бас нэг хідэн төслүүдийг дахиж сануулахгүй болохгүй юм шиг байна. Ямар ч байсан а плам гэдэг төсөл байгаад байгаа шүү дээ тий. Тэрийг үсээ тоглож байгаа бол плам за тэгээд opinion labs за aggregator гэдэг төсөл байгаа. За энэ нөгөө нэг Binance-ийн most MVP буюу нөгөө хамгийн үнэтэй одоо хөгжүүлэгч гэдэг хөтөлбөр шалгасан төсөл байгаа. Aggregator, opinion labs, тэгээд sidekick, plam, VOOI гэдэг төсөл. Энэ тавыг Twitter хуудсаар та зочлоод за тэг хийх боломжтой хэдэн хийж ивэл зүгээр байх гэж бодож байна. За ингээд л удахгүй одоо комплим манай NFT бол аюу атсан байгаа. Одоо мэдлэгдсэн байгаа. Тэгээд G гэдэг коин манай газраас whitelist-ийн хүмүүс арай болоо байх тийм. Тэний дугаар гарч байгаа тийм. Дугаар гарч байгаа тийм болчих واخ. Тэр whitelist авсан хүмүүс байх юм бол за тодорхой нэг сайтаар нэмжүүлээд ороод яг official site байна уу гэдэг сан шалгараа. Яг metamask холбож gas fee-ийг төлж хөдлөж авах учраас тэн дээр жоо хагаарлал болгож таамтхан байна дээр байна. Тэгээд comlin G гэдэг токен бас Binance-ийн launch pool-д гарч болоо гэсэн одоо хүлээлтээр бас хараад байж гин. Marble mystery Marble цуглуулсан хүмүүс энэ бүгд бас тодорхой жиг гэдэг coin авах боломжтой юм байлээ шүү. Тэгэхээр Gomly-г бас хийсэн бол дуалалтаа нэг хатуу байж байгаа шүү. Аа тийм шүү. Бас нөгөө NFT-г нь хадгалж байгаа stake хийсэн хүмүүс ахын бол бас G token-осоо airdrop-оор өгөх юм шиг үлээ. За бас сонирхолтой зүйл гэвэл одоо бүгд энд дээр гарч байгаа зургийг харах юм бол за CZ-ийн 4 гэсэн FAD гэсэн зургийг тавиад бас одоо 4 хоногийн дараа CZ манаас гарна гэсэн мэдээ явж эхэлсэн. Дид явж хат манаа гарч ин тээ. Тэр яаж нэг камераар зарч байгаа. За тэр юу? Тэр ч яхаа. Ямарсан CZ гарч ийн. Тэгээ дээр нь 9 сар дууслаа. Тэгэхээр Q4 бол одоо эхлэх гэж байна. Тэгэхээр бас CZ маань гарч ирж байна. Q4 ч бас нэг талаараа эхлэх гэж байгаа учраас бас нэлээдгүй хүмүүсийн хүлээлтэл өндөр байх боломжтой болов гэсэн хүлээлтэл байна. Дээр нь Plan B-ийн гаргасан таамаг яг нэлээ Funny Mag-ийн юу план үлээ тэр яг нэг боломжтой төлбөр гээд тэр нь юу гэхээр одоо ерөөхдөө сар сарын зайтай 50,000 доллар өсч нөх гэсэн юм. Юу вэ? Яг гэдэг нь за одоо ингээд 10 сар ингээд октобер болно. Угаас дунджаараа өсдөг. 11 сард одоо ерөөхдөө сонгуул болно. Трамп гарна. Трамп гарснараа
бас өссөн. За тэгээд Трампын гарсны дараа том том тоглогч нар болон компаниуд биткойныг илүү их сонирхож худалдаж аав. За ингээ 200 гач гэдэг юм те. Шууд ийм их байдлын л энэ паналтач юм уу дүн гарсан байдаг. Тэгтээ бас өгөөсөхгүй те. Бас крипто салбарч өөрөө нилээд бас хаваалдаг дэж таш байдаг учраас юу ч болж магадгүй. За одоо ингээд technical analysis юм боллоо. Шууд орцгоо. За. За сайн байцгаана уу. За тэгэхээр техник шинжилгээнд дээр за 4-7 хоногт гаргасан таамаг болон за өнөөдөр бас 7 хоногийн хугацаанд ямар ямар арилжаа хийсэн бэ гэдэг талаараас илүү дэлгэрэнгүй ярээ. За тэр арилжааг яагаад ярьж байгаа вэ гэхээр бас ямар ямар нөхцөд бүрдээд яагаад дэж таш long short арилжаанд орсон бэ гэдэг бас тайлбарлаад бас багхан бас нэг жижиг тайлбар хийгчээ. За тэгээ мөн бас дараагийн арилжааны план юу байна гэдэг талаар дэлгэрэнгүй ярилцъя гэж бодчихно. За 4-7 хоногийн яг ханшиг харах юм бол за хэдүүлээ энэ дээр double top pattern үүсэх юм бол за нэг доошоо жижигхэн short арилжаанд хийж болох юм аа гэд явсан. За double top pattern үүссэн. За эндээс л дэжгүй short арилжаа хийсэн. За яг дугаар орсны дараагаар бол хүмүүс short арилжаанд дагаж орж ашиг хийсэн хийсэв бол сайн мэдхгүй байна. За ямар ч миний хувьд энэ арилжаа break even stop loss орвол гарсан. За тэрний үгс үү гэхээр доош арилжаа маань яваад энд жижигхэн энд жижигхэн correction хийгээд уналтын үлгэн орж ирсэн. За stop loss-ыг за окей. Жижигхэн correction хийгээд унтсан юм чинь одоо stop loss-ыг нээдэ тавьгээд. За ингээд энэ арилжаа бол багахан хэмжээний ашигтай хаагцсан гэсэн үг. Энийг ингэж явсаар байгаа. Энд чинь ерөөдөө ингээд буцаж ирэв break even энд цогтод хааж байгаа гэсэн үг. За эндийг яагаад ингээд ашигтай байх үед нь хаагаагүй вэ гэхээр за хэдүүлээ төрүүлэг таамаг гаргасны юу гэж таамаг гаргасан бэ гэхээр за дахиад доошоо энэ паттерны шал руу яриа шалгах юм шүү дээ гэсэн таамаг ярьсан. За эсвэл энэ шал доошо бүрсдэрлээ гэвэл дахиад нэг 50 доллар гэдэг бүсийг шалгачаа заа гэж таамаг гаргасан. За тэгтээ ол тэр нэлээдгүй худлаа болж таарлаа. За тэрнээс хойш double top pattern үүснээс хойш за ерхидээ бол нэг юмрхүү. За одоо нэг ярилгач. Ерхидээ бол за нэг юмрхүү side way маягийн хөдөлгөөн үргэлжлээд явж байгаа. За арах юм бол за доороо шал, шал, шал. За дээрээ таац, таац. За энэ сэтэр ч гэсэн нэг pull back хөдөлгөөн ороод ирсэн байгаа гарч байна тий. За одоо дахиад эндээс нэг иймэрхүү pattern ингээд томоороо үүсчих юм бол дахиад дэшийг гой long арилжаа хийхэд бүрэн боломжтой гой pattern үүсэх юм болов уу гэсэн хүлээлттэй бол байна. За энэ трийг за энэ long арилжаа гэж тайлбарлалаа. За одоо харвал за хоёр чуудаа сөөрхөн тааз болжсэн сэгдэш стерч гсэн нэг pull back хөдөлгөн ороод ирсэн. За дахиад одоо энд нэг имерхүү жижиг доош стер маттай батэн доош стерч гсэн байна. За энэ мань өөрөө том цагаар харвал нэг имерхүү дэш стер маттай батэн үүсчих магадгүй. Тэгэхээр одоо юу хүлээх вэ гэхээр за миний хувьд бол за нэг алгач нийт үлээж инэхэр за энэ мэдл батарей нүлээж энэ да одоо бол за энэний доотлын батарейны доош халгуул яг уу доошогоо хүчтэй уналтын үлгэн орж ирээд wicked tad candle man дээр хаагдаад за эндээс бас мэд ажгүй price action-ы баталгаа авч болж байна. За squad энэ маань ингээд дүүрээд ингээд явах юм бол за дэшиг эстрэх гой боломж харагдаад байгаа. За тэгээд ерөнхийдөө бол ханш бол нилээд хугацаанд сэрийн дотор явсан. За сэрийг ингээд харвал за дээдлийн parallel line дээр ерөөдөө ирж шалгаад хариу үйл авад уналтын үйлгийн орж ирж байгаа. Тэгэхээр бас long арилжаа хийхэд тохиромжтой юу тохиромжгүй юу гэдгээс бодолцох хэрэгтэй. Дээдлийн parallel line бол ерөөдөө маш том эсэргүүцлийн бүс болж исэн. Дээшээс дэрч гисэн. За буцаад доошоо энэ сэрийн дотор орж ирээд байгаа учраас энэ бол маш том тааз болж хэлж байгаа. За магадгүй 65 гэсэн бүс дээшээ гарчих юм бол дээдлийн SP2 line ло буюу 67k нэлийн том тааз байгаа. За үүнээс дээш эсэрх юм бол мэдээж тунд ажгүй гоё хөдөлгөөнд орж ирнэ гэсэн хүлээлт бол байгаа. За төрөлх өнгийн таамаг бол яг энэ шүү дээ. Эндээс дэжгүй bullish pattern үүсэд дээш эсэрч юм бол гоё long арилжаанд орно гэсэн таамаг гарсан боловч за яг төдийлөн энэ pattern маань үүсээгүй эсрэгээрээ нэг иймэрхүү доошоос тэтгэг магадлалтай bearish pattern үүссэн. За bearish pattern үүсэхдээ дээдлийн parallel line дээрээс хариу үйлдэл аваад байгаа. За одоо яг арилжаанд орсон оролтуудын талаар ярил.
За нөгөө double top mop чи ингээд өнгөрөөд эндээс жижигэн short арилжаа гээд нөгөөх нь breaker аваад хүлээж явсаар за энд нэг жижигэн доош ус малтай баттай нүүсэн. За энэ стрэлтэн дээр нь short арилжаанд ороод Сирени энэ үлэр 05 төвшин дээр ирж байгаа. За мөн доош ус малтай баттайны шалан дээрээс хариу үйлдэл авсан. За окей энэ дэр арилж байгаа хай гэ. За энэ ингээд short арилжаа нэг амжилттай явсан. За энэний талаар яг хуулга нь хаана байгаа гэхээрс манай инстаграмын сторийн дээр байгаа. За хүсвэл харж болно. Яг хаана сурсан, хаана гарсан бэ гэдэг нь дэлгэрэнгүй харагдаж байгаа. За энд нэг bearish дээр нэг бол дэжгүй гоё байж авсан. За тэгээ зүрүүд энэ дээр long арилжаанд орсон. За энд ийм сайхан дэш хэсэг магадтай pattern маань үүссэн доошо маш гоё price action-уудыг үзүүлээд дэш хэстэрсэн. За стрэлтийн үлгэн дээрээс нь long арилжаанд ороод нөгөө нэг доош хэсэг магадтай pattern-ийнхаа таазан дээр TP авсан байгаа. Тэгэхээр энэ арилжаа бол ингээ хаагдцсан. За өчтөр өөрөө бас энэ хоёр арилжаа тунд ажгүй яваад за мэдээж тэг төлбөр тооцоо төлөлгүй яах вэ? Энд нэг stop loss гоё яг sniper дуусаа. Дэш ороод за окей. Ерөнхийдөө parallel line-ы дээр тавья гэж байгаа. Зас арайч алдаг ламсах гэдэг юм болоо гэж бодоод бас багаан зэрэг stop loss тавиад ерхдөө risk and reward-ийн хэмжээг маш бага байлгая гэд жижиг stop loss тавьсан. За энэ дээр яг stop loss ч үнсчээд доош яваад өгсөн байгааг харж байна те. За тэгтээ яах вэ тэгтээ? А том зураг арих юм бол хоёр амжилттай нэг хэдэд амжилттай альж байгаа учраас юм их жижиг stop loss-ууд бол байгаа. За дөнгөж сайхан дугаараа бичгийн өмнө нэг short арилжаанд орчихсон байж байна. За тэр нь ямар арилжаа вэ гэхээр эндээс short арилжаанд сая орсон. За энийг бол нэг юм жижигэн scalp маягийн л арилжаа харж байгаа. Эндээс нэг айхтар уртал харахгүй байна. Гэхдээ ерөнхийдөө бол TP тавиагүй яваа. Stop loss-ыг байршуулсан. TP-г бол тавиагүй. За яга TP тавиагүй вэ гэхээр за энэ таатай энийг арилгах чинь жоо толгой хөдлөх шүү. За баг энийгээ баг копи хийх юм шүү дээ. Энийгээ баг энэ төлөх юм шүү дээ гэж баг бодож байна. Дахиад эндээс нэг юмрхүү. Гой bullish pattern үүсээд хариулах юм бол эндээс дэшиг long арилжаанд орвол бас дэжгүй бол өгсөн бодолтай бол байна. Тэгэхээр энэ short арилжааг бол аль жоохон хардсны stop loss-ынд байршуулсан алдаг төлөвлөлт төрөө залдаг төлөвлөхгүй ашигтай байл төрөө. За ингээд ерөөхд бол доошоо харж байгаа. За тэгтээ нөгөө нэг сайн мэдээнүүд гарч ирсээр байгаа. За Gary Gensler маань өчтөр бас мэдээлсэн. За Bitcoin бол ерөөхд бол үнцаас бол үнцаасын төрөл бишээ гэдэг мэдээллийг хэлсэн. За урд нь бол ерөөхд бол ингээд энэ крипточ нь үнцаас мөн биш гэж хэлэлдсэн. За энэ дэр яагаад асуудал үүсдэггээр үнцаас мөн юм бол тодорхой хэмжээнд хуулиар зохицуулах хэрэгтэй, арилжаа марилжааг нь бас тодорхой хэмжээнд контролдох хэрэгтэй тийм. Тэгэхээр яг хувьцааны адил авч үзэх гээдсэн. За тэгэхээр энэ маргаан мань явсаар байгаа. За Gary Gensler маань за одоо бол за Bitcoin бол үнцаас бол биш юм байна. За тустай юм крипто гэдэг юм одоо товар commodity гэдэг шиг бас юм тодорхой төрлийн нэг юм шинэ хөрөнгө оруулалт хэрэгсэл баг мөн гэдэг утгатай. Тал руугаа баг юм ярьж байгаа учраас энэ маань өөрөөс Bitcoin лээдгүй сайн мэдээ болж хувирсан. За нөгөө талаараа бас 9 сард BlackRock ETF-д түүхэн дээд хэмжээндээ хүрх үе хэмжээний инфло буюу за мөнгө хурц бол орж ирсэн. Тэгэхээр ETF-ээр маш их хөрөнгө оруулалтыг л татчихсан байна. Тэгэхээр энэ манаас тунд ажгүй мэдээ болж байгаа. Тэгэхээр бас Bitcoin-д орж байгаа мэдээлэлүүд маань сайн байна. Ердөө ханшийн мэдээлэлүүд бол нэтэ сайн байгаа даа учраас short арилжааг би яг түрүүлж хамт хэлсэн шигэ аль болох хийгээд за ашигтай байвал ерөнхийдөө бол break even-ийг шахаад байна. Эндээс бол ерөөхдөө short арилжаан дээрээс бол алдагдал бол хүлээмэргүй байгаа. Яг гэвэл trend-д байгаа юм бол trend ба нөр дээшээ одоо style үргэлжлээ явж байгаа учраас short арилжаах нь өөрөө risk-тэй. Тэгэхээр тийм нэг нэг урсгалынхаа дагуу select явбал дэжвэ гэсэн бодолтой бол байгаа шүү. За Bitcoin дээр нэг иймэрхүү bearish тань үүсэт байгаа. За энийг бол parallel line дээрээс урд нь хариу үйлдэл авахтаа яг юу болж исэн бэ гэдгээс хараад үзвэл за урд нь биткойн parallel line дээрээ хурж ирэхээрээ за уналтын үлгэн орж ирсэн байна тий. За эндээс ерөөдөө parallel line дээр хариу үйлдэл авч байгаа. Дэшистрэд SP2 line дээр цохоод
доошо маш хүчтэй мултивлэмд орж ирж байсан. За урдны параллел лайн дээр ирсэн зүйлүүд ярих юм бол за ерөөдөө бол доошо унаад да параллел лайнаас унаад 0.5 түвшин лөө ерөөдөө унах хандлах байгаад байна тийм үү? Тэгэхээр одоо урдны түүхэн арвал за магадгүй параллел лайн дээрээс хариулт авчиж байгаа бол за 0.5 түвшин лөөгөө нэг яваад эндээсээ дэшегээс сэргэлт хөдөлгөөн орчиж магадгүй ма гэсэн бодолтой бол байна. За мөн бас би энэ дээр нэг за хоосон биткойн шарт байна. За би энэ дээр нэг энэ сэрийг тайлбарлая гэж. Одоо яг энэ дээр яг яаж зурх вэ? За энэ дээр сая түрүүн бол доошо чиглэлийн сэрэ бол явж ирсэн шүү дээ. Энэ бол доошо чиглэлийн сэрэ. За одоо хэдүүлэнд нь юу хэрэгтэй вэ гэхээр дээш чиглэлийн сэрэ байвал за тренд чинь дээшийг ингээс ахаа явнаа гэж ойлгож болно. За нэг дөрөн цагаар харвал за энд бицгийг дээшээс тэрчсэн байна тийм үү. За энэ өөрөө маш сайн мэдээ. За ягдг бол сэрийг татхад ингээд яг энэ гурван цэгийг тодорхойлдог. За хамгийн lower low төвшинг тогтоогоод за дээшээгээ ингээд higher high хийчлээ штэ. Higher high хийчлээ. За тэгээд энэ lower low-осоо дахиад доошогоо lower low хийхгүйгээр энд higher low хийчихэж байгаа гэсэн үг. Энд за тэгэхээр ингээд энэ гурван цэг мэн гараад ирлээ шүү дээ. A B C. За яг сэрэний нөхцөл хязгаар бүрдэхүүхээр B буюу higher high-аас дахиад шинэ higher high хийх үед буюу за энийг дэшиг break хийгээд гараад ирч үед нь сэрэний нөхцөл бол бүрдчлээ гэж тооцож болно. За энийг яг та бүхэн номон дээрээс ч юм уу авч уншмаар байвал за Архимед Трейдерийн бид төрсөлдөгч биш E гэдэг ном байгаа. Тэгэхээр тэр номыг бодлож аваад унших юм бол за сэрийг хэрхэн зорох вэ? Сэрэ яг ямар ачаал бүхэлдээ вэ? Тренд чинь яа тодорхойлдог вэ? За мөн сэрэг ашиглаад хэрхэн арилжаанд орох боломжтой байдаг вэ гэдэг талаар дэлгэрэнгүй сайхан мэдээ мэдээллийг бол их махан нь бол за ном болгоод үлдээч гисэн байх учраас за тэр бас номыг бас бүгдээрээ аваад уншаасаа гэж бас хүсэж байна. За ямар ч байсан 4 цагийн байдлаар бол дэшигэ татаад арч дэшигэ кэндл ман дэшигэ сэтрээд шинэ хайр хай хийчихсэн байна тийм үү. За 4 цаг дээр бас сэрэ бүрдсэн. За дэйли дээр арай. За дэйли дээр ч гэсэн ихэд бол сэрэ дэшигэ би төвшөнгөө дэшигэ сэтэрчихсэн учраас за миний хувьд л одоо яг энэ сэрийгэ бариад арилжаанд ороод явнаа гэж бодож байна. За дэшигэ нэгэнд хайр хай хийчихсэн учраас одоо бидний нөх сэрэн дээр гарах таамаг маань за энд хайр лав хийцэн энд хайр лав хийсэн энд хайр лав хийцэн байна тийм үү. Ингээд доова тоолоо явчихна шүү дээ. Тэгэхээр одоо ямар ч л байсан доошо унлаа гэхэд медиан лайн дээр суппорт авах боломжтой. За дахиад доошо унлаа гэхэд дараагийн 0.5 түвшин дахиад доошо унлаа гэхэд параллел лайн. За C цэгээс доошоо ер нь бол орохгүй гэсэн дүгнэлтээр миний хувьд бол хийж болж байна. Тэгэхээр а дэжгүй лонг арилжааны боломжууд хаана байх вэ гэхээр медиан лайн 0.5 түвшин доотлын параллел лайн. За эсвэл энд байгаа 0.5 түвшин дэшээс тэрлээ. Пул бэк хөдөлгөн орж ирлээ. Дахиад лонг арилж. За ингээд ерөөдөө сэрэн дээрээ толхуурлаад ерөөдөө энэ цэгүүдээ гаргаж ирж хагаад лонг арилжаанд ороодох боломжтой байдаг аа. За ингээд сэрийг бол тайлбарчээ. За тэгээ ямар ч хэсэг энэ дугаар дээр энэ дэшээ чиглэлийн сэрэ маань бол бүр хангалттай бүрдсэн байна. Тэгэхээр энэ сэрэндээ бол нэлээд хан шууд ээжгүй бариад явчих болов уу гэсэн таамагтай бол байна. За энд бол юм доошсон батал байт энэ үсэд байгаа. За одоо харин уруу хамаарлаар нь USDT dominance-ийг ярих гэж бодож байгаа. За 4 өнөгт юурсан юм хэрэг. За энэ одоо ерөнхийдөө бол том батар мэн бол одоо бол доош ерөнхийдөө сэтэрчих болов уу гэсэн таамаг гаргасан. За ямар ч гэсэн доош уналтын үлгэн үргэлжилж байна. Энэ том батарын доош сэтэрхийн цагт за маш том өсөлтийн үйлгэн бол орж ирэх болов уу гэсэн хүлээлт байгаа даа. Тэгэхээр энэ хэд бол энэ батарын доош сэтэрлээ бол за энэ хэд бол нилээдгүй ханш маш буулж байх болов уу гэсэн таамаг бол гаргаад байгаа. За яг түрүүний нэг шорт арилжаанд орсон гэж ярьсан шүү дээ тий. За тэр чан үлдчихлээ. За энэ шорт арилжаанд яагаад орсон бэ гэхээр бас USDT dominance дээр холбогдно. За ингээ харвал за энд ингээ тааз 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 за доороо шал
Шал, шал. За энд нэг дэш хэсэх магадлалтай паттерн үүсэт байгаа. За тийм учраас жижигхэн шорт арилжаанд орчихсон. За тэгтээ одоо ингээд харвал бас нэг энд жижигхэн нэг иймэрхүү паттерн үүсч байх шиг байна. За магадгүй энэ импульс хөдөлгөөн, correction хөдөлгөөн, импульс хөдөлгөөн гэж сэтэрчих юм бол биткойн маань энэ импульс хөдөлгөөн, correction хөдөлгөөн, импульс хөдөлгөөн гэдэг дараагийн энэ импульс хөдөлгөөн дээшээ ороод бас бүрэн боломжтой юм байна. За тэгэхээр ихэд бол дугаар арах үед бол би багадгүй break even шахчихсан байх болов уу гэсэн таамагтай бол байна. Тэгэхээр учиргүй бас stop loss бас аваад амаргүй байна. Тэгэхээр break even ихэд шахаад өрчнө гэсэн. За Ethereum-ийн үед. За Ethereum-ийн үед таамаг юу гэж харгасан бэ? Гэвэл за энэ дэс харах чинь те. Дээшгээ доо өвдөд. За арилжааны оролтын боломжуудыг ярьж байгаа шүү дээ. Дээш энэ доо өвдөд ад паттерн үүсэх юм бол оролт хийх боломж. За эсвэл доошоо пул бэк хийх юм бол дээшгээ оролт хийх боломжууд бүртгэнэ гэж таамаг гарч ирсэн. За энэ дээл аль таамаг нэмсэн бэ гэхээр за пул бэк нь биш. За энэ дээр бол яг хэрхэмтэй хэлэн заасуурсан. Ад паттерн гэдэг зүйл бол маш гоё үүсээд дээш явсан юм тийм үү? За юу гэж ад паттерн дээр яаж аралт гэдэг вэ гэхээр за буулаж паттерн үүснэ. Дээш сэтэрчлээ. За сэтэрлэлтэн дээр нь оролт хийж чадаагүй бол одоо чинь хэдүүлэн хан шиг яг энд байхад нь хараад те стертсэн байна. За одоо оролт хийх үе яах вэ гэхээр чинь эндээс ингээ оролт хийхээр стоп лосс зэвдэл аюу хайрцангуй хол олчдөг. Тэгэхээр илүү стоп лоссыг бага байлгахын тулд дахиад жижигхэн доо өвдүүлээд дахиад жижигхэн буулштай нүсэх юм бол за тэр буулштай нь дан тавьж агаад стоп лосоо за батарейныхаа доор байршуулаад дээшээгээ арилжаанд орчоо гэсэн. За энэ нь бол гой аад батарей нүсээд дээш цэцэрлэлт үйлгэн үргэлжлээд явж байна. За тэгвэл бас том цагаар нь арвал за энэ том буулш батарейна доош стрэйт ингээд нэг шал болж исэн цаг маань эндээс ингээд нэг таа золоод байна гэж энэ доор хэдэн ч 7-ны таамагс энэ. За ерөнхийдөө энэ дээр ингээд хариу үйлдэл аваад байна те. За энэс харин дээшгээс тэрч хараад пул бэк хийж хэм бол дээшээ гой лонг арилж аарах боломжтой байгаад байгаа шүү. Тэгэхээр энийг бол нэлээд бас анзаарч байгаа. За би бас нэг зүйл хараад байгаа нь одоо. За дараа 7 хоног CZ за суллагдаж гарч ирнэ гэдэг мэдээгээр бас BNB-г яах болоо гэсэн бодолтой бол байна. За BNB бол сая 2 чуудагийн лонж бүл зарлаад, за эндээс CAT гэсэн лонж бүл, за дахиад Hamster гэсэн лонж бүл зарлаад, 2 лонж бүл дээр л огцсон өсчихсэн. За одоо том таз буюу all time high-ын зоон дээр ирчээд байгаа юм хэрэгтэй бол. За ингээд харуул энэ дээр all time high дээр ингээд хариулт аваад байгаа. За одоо энэ CZ гарч ирлээ гэдэг мэдээгээр магадгүй дэшегэ дахиад шинэ all time high хийж магадгүй гэсэн ийм хүлээлт байгаа. За BNB-ийн ан шиг бол ерөнхийдөө дараа 7 хоногт нэлээдгүй сайхан сонирхно гэсэн бодолтой бол байгаа. За ерөнхийдөө бол арилжааны төлөвлөгөө ярьвал за одоо эндээс short арилжаа хийцсэн байгаа учраас дээш long арилжаанд харья гэвэл миний хувьд за 63-300 гэсэн энэ төвшнгөөс бол нэлийн сайхан long арилжааг харж байгаа. За энэ үед нь яг арилжааны боломж байвал за Telegram дээр илүү нийтлээд явъя гэсэн бодолтой бол байна. За ингээд бүгдэнд нь арилжааны амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.